Юда эцэг Якова ятгаж Беньяминийг явуулбал би түүнийг хариуцаж эсэн минь буцааж авчирна гэж хэлжээ. Ах дүүс Беньяминийг дагуулan Египтэд очиж Йосефтэй уулзаад түүний бэлдсэн найрт оролцов. Бүх зүйл 50 сайхан бүтэх мэт харагдаж. Юда ч маргааш гэхэд гэртээ эсэн минь харина гэж тайвширсан байх. Гэтэл Йосеф ах дүү нар нь ойлгож чадхааргүй нэг зүйлийг төлөвлөжээ. Тэр гэрийн даамалдаа ах дүүсийн үр тарианд төлсөн мөнгийг хүн бүрийн ууданд буцааж хийгэж тушаав. Харин хамгийн бага дүү Беньяминий ууданд өөрийн мөнгөн аягийг нууцаар хийлгэжээ. Тэр үеийн Египтийн өндөр албан тушаалтнууд мөнгөн аяг хэрэглэдэг байсан бөгөөд мэргэлхтэй ч ашигладаг байсан гэдэг. Гэхдээ үүнээс болж Йосефийг үнэхээр мэргэлдэг байсан гэж дүгнэж болохгүй. Бурханд үйлчлдэг атлаа Египтийн түшмэл байсан Йосеф хэн болохоо эцсээ хүртэл нуухын тулд Египет хүн шиг ярьж үйлдсэн бололтой. Үүр цайж ах дүүс замд гарсны дараа Йосеф даамлаа араас нь явуулжээ. Даамал тэднийг гүйцээд инхүү буруутгав. Та нар яагаад сайныг муугаар хариулна вэ? Миний эзний хэрэглэдэг мөнгөн аягийг хулгайлан мууг үйлдэлээ. Ах дүүс ихэд цочирч бид хизээж тийм зүйл хийхгүй гэж хариулжээ. Бид өмнө нь ууднаасаа олсон мөнгөө хүртэл буцааж авчирсан хүмүүс шүү дээ. Мөнгөн аяг бидний хинээс олдно. Тэр хүн өхөг бид ч эзний зарц болъё гэжээ. Даамал хамгийн анхандаас нь эхлээд хамгийн бага хүртэл ууд бүрийг шалгав. Эцэст нь Беньяминий ууднаас мөнгөн аяг гарч ирэхэд ах дүүс Йосеф дээр буцаж ирэв. Йосеф өөрийн хэн болохыг нуусаар инхүү асуужээ. Та нар яагаад ийм зүйл хийв? Над шиг хүн мэргэлж чаддгийг мэдэхгүй байсан гэж үү? Энэ бүхэн Йосефийн төлөвлөсөн хэрэг байсан ч ах дүүс нь мэдээгүй. Тэд цочирдож нүднийх нь өмнө бүх зүйл харанхуулсан мэт болсон байх. Тэр үед 11 ах дүүсийн дундаас Юда гайхалтайгаар хариулав. Эхлэл номын 44-р бүлгийн 18-р эшлэлд инхүү өгүүлдэг. Юда түнд ойртон очиж хэлсэн нь эзэн минь ээ, зарц тань эзнийхээ сонорт нэг үг айлтгая. Та болгоно уу? Таны уур хилэн зарцынхаа эсрэг бүү шатаг. Учир нь та бол фараонтой адил билээ. Юда Беньяминийг өмгөөлөн инхүү хэлжээ. Би ганцхан үг хэлье. Уурлалгүй сонсно уу? Та фараонтой адил ирэх мэдлэлтэй хүн шүү дээ. Энэ явдал 20 жилийн өмнө ах дүүс Йосефийг боол болгон худалдсан үедээ бараг адилхан байлаа. Йосеф аяг олдсон хүнийг л зарцаа болгоно гэж хэлсэн. Харин аяг нь Йосефийн төрсөн дүү Беньяминаас олдов. Ах дүүс Беньяминийг боол болгон орхиод өөрсдөө л буцхав. Эсвэл өөрсдийгөө золиослон отхон дүүгээ аврах уу гэдгээ сонгох хэрэгтэй болсон. 20 жилийн өмнө 4 дахь хүү Юда түүнийг бүү ал харин худалдъя гэж санаачилж байсан. Гэтэл энэ удаа мөнөөх Юда өөрөө урагш гарч Беньяминий оронд намайг зарцаа болгооч хэмээн гуйлаа. Бурхан яагаад ах дүүс болон Йосефийг ийм төстэй байдалд дахин оруулсан юм бол тэр Юда болон ах дүүст нь шинэ боломж өгөхийг хүссэн юм. Юда болон ах дүүсийнх нь том асуудал гин буруугийн хүлээс байлаа. Нүгэл үлдээд гимших нь гин буруугийн мэдрэмжид хүлэгдэн амьдрахаас өөр зүйл юм. Бурхан биднийг гин буруугийн мэдрэмжийн боол болж амьдраасаа гэж хүсдэггүй. Гэвч хүн нүгэл үлдэхээрээ тэр мэдрэмжтэй амархан баригддаг. Үүний улмаас түгшүүрс, сандрал, санаа зовнил, айдас, уур хилэн төрнө. Хүн бусдтай гүн харилцаа тогтоож чадахгүй болж өөрийгөө бусдтай байн харьцуулдаг. Олон жил өнгөрсөн ч тэр урхнаас мулдарч чаддаггүй. Юда Йосеф эцгийнхээ байдлыг тайлбарлав. Манай эцэг 2 хүүтэй байсны нэг нь алга болж араас нь тасчулж өгсөн байх гэж бид боддог. Одоо энэ хүү ганцаараа үлдсэн бөгөөд хэрэг түүнийг ч алдвал эцэг маань тэсгийн аргагүй зовлонд унах болно. Би хүүг заавал буцааж авчирна гэж амласан учраас түүнийг явуулж өгөөч хэмээн гуйжээ. 20 жилийн өмнөх Юда өөр хүн байлаа. Эцэг нь Йосефийг хамгийн их хайрладгийг, Йосеф алга болбол эцэг нь ямар их зовхыг тэр мэдэж байсан. Бяцхан Беньяминий хувьд Йосеф цорын ганц төрсөн ах нь байсан тул ахыгаа алдсан Беньямин ч асар их зовно гэдгийг мэдэж байв. Йосеф өөрөө боол болон худалдагдаж аимшигтай амьдралыг туулах байлаа. Гэсэн ч тэр үеийн Юда эцэг Йосеф Беньямин 3-ыг зовхыг хүссэн харгас сэтгэлээр Йосефийг худалдсан юм. Харин одоо бүх зүйл эсрэгээрээ болжээ. Эхлэл номын 44-р бүлгийн 33-р эшлэлд инхүү өгүүлдэг. Тиймээс зарц намайг энэ хүүгийн оронд эзний зарц болгон үлдээж түүнийг ах нартай нь хамт явуулаач. Юда эцэг болон Беньяминийг өөрөөсөө түрүүнд бодов. Би өөрөө золиос болъё. Харин Беньяминийг явуулж өгөөч хэмээн гуйлаа. Юда яаж ингэж өөрчлөгдөв? Йосефийг худалдсан түүхийн дараагийн бүлэгт Юда ах дүүсээсээ холдож Канаанчуудтай нөхөрлөн тэдний дундаас эхнэр авдаг. Ингээд тэр гэрээний гэр бүл болон итгэлээсээ холдож буугаар гардаг. Түүний хүүгүүд ер онон 2 бузар мууг үлдээд нас барсан. Юда өөрөө замбраагүй садар амьдралаар амьдарчээ. Йосефийг худалдах ажлыг санаачилсан гин буруу түүний сэтгэлийг зовоож байсан бололтой. Би энэ хэргийг эхлүүлж ах дүүсийг үгэндээ оруулан муу нөлөө үзүүлсэн хүн нь би гэж шаналж явсан байх. Эхлэл номын 44-р бүлэгт Юда үйл явдлын төвд гарч ирэх үед Бурхан яагаад түүнийг энэ байдалд авчирсан нь тодорхой болж эхэлдэг. Саяхан би Солонгосын өсвөр үеийнхэн залуусын сэтгцийн эрүүл мэндийн асуудал хүндэрсэн тухай нийтлэл уншсан. Тэнд холбогдох даатгалын нөхөн төлбөр 3 жилийн дотор эрс өссөн гэжээ. Тэр нийтлэлд өсвөр насныхан болон 20 гаруй насны залууст илэрч буй асуудлын гол шалтгааны нэг нь интернет
Ухаалаг утасны донтолт гэжээ. Ухаалаг утас богино бичлэгт автах тусам өөрийгөө бусдтай харьцуулж голох мэдрэмж төрдөг гэжээ. Үүнээс болж сэтгэл готрах, гуниглах, төвлөрөхгүй болох, нойр хямрах, түгшиж сандрах зэрэг асуудал нийгэмд тархаж байна гэжээ. Ялангуяа богино бичлэг үзэхээ зогсоож чадахгүй байх нь аюултай гэжээ. Тэр нийтлэлийг уншаад би бодсон юм. Хинч шахаж тарих угаагаагүй байхад хүн яагаад ухаалаг утас богино бичлэгийг удаан үзэхээрээ сэтгэлээр ундаг юм бол яагаад түгшиж нойр бүдэж өөрийгөө бусдтай харьцуулдаг юм бол бурхан хүнд сайн мууг ялгах мэс чанар өгсөн учраас тэр бурхан таалагддаггүй зүйлийг үргэлжлүүлэн хийхэд сэтгэл түгшиж 50 бус болж сэтгэл ханамжгүй болдог. Харин хүүхдүүддээ үзэсгэлэнт байгалыг харуулж бусдыг хайрлах үйлсэд оролцуулж болно. Өөрт байгаа сайн зүйлээ хэн нэгэнтэй хуваалцах үед хүүхдийн сүнс сэргэж ад жаргалтай болдог. Сэтгэл нь амарч царай нь хүртэл өөрчлөгдөнө. Учир нь бурхан хүнийг тийхүү бүтээсэн. Үр хүүхэд болон хайртай хүнийхээ доторх эрдэнсийг ил гаргах орон зайг бүрдүүлж өгөх нь хамгийн сайн хүмүүжил юм. Хүүхэдтэйгээ хамт өнгөрөөж буй цаг нь харин ч ухаалаг утас, богино бичлэгт улам их хүртэх цаг болж байвал бид нухацтай бодох хэрэгтэй. Би хүүхдүүдийнхээ доторх гоо сайхныг илэрхийлэх орон зайг бүрдүүлж өгч байна уу? Энэ асуулт томчуудад ч адилхан хамаатай. Юудгийн түүх рүү буцвал Йосеф өмнө нь 2 удаа сэтгэлээ барин өрөөнөөс гарч уйлаад буцаж ирсэн. Харин Юудгийн үгийг сонсоод цааш төвчиж чадсангүй. Эхлэл номын 45 дугаар бүлгийн 1, 2 дугаар ишлэлд инхүү өгүүлдэг. Йосеф хажуудаа зогсож байсан бүгдийн өмнө сэтгэлээ барьж чадахгүй хүрчээ. Тэгээд бүгдээрээ надаас зайлцгаа хэмээн хашгирчээ. Йосефийг ах トゥ нартаа өөрийгөө таниулахад түүний хамт хинч байсангүй. Йосефийн ингэнэн үйлс нь Египтчүүдэд сонсогдсон ба фараоны ордонд сонсогджээ. Ямагт ухаалаг. 50 харагддаг Египтийн захирагч Йосеф тэр газар сөхрөн унаж чангаар уйлан сэтгэлээ цааш нууж чадаагүй. Энэ нь Юда гимшиж эцгээ бодож бууга харуулсан мөч байлаа. 20 жилийн өмнөх Юда харгас догшин байсан бол одоогийн Юдад хайр бий болж бусдыг өөрөөсөө түрүүнд боддог болжээ. Эцэг маань тэсгийн аргагүй зовно. Би оронд нь зарц болъё. Биньямины оронд намайг үлдээгэж гэсэн түүний үг Йосефийн доторх уу гашуу, өвдөлт, зовлон, баяр хөөргийг нэгэн зэрэг ориглуулсан юм. Бурхан бидний амьдралд ганц 2 удаа хайр өгөөд зогсдоггүй, ганц 2 удаа эдгээгээд орхидоггүй. Бид өөрсдөө ч мэдэхгүй гүн гуниг, гүн баяр хөөргийг маань дахин хөндөж гадагшин гаргадаг. Заримдаа даалт газар уйлуулж, заримдаа хүмүүсийн өмнө сэтгэлээ барьж чадахгүй болохдоо Бурхан чамд хайртайгаа батлан харуулдаг. Йосефийн ах дүүс Египтийн захирагч нэр төрөөж умартан чангаар уйлахыг харлаа. Тэр өөрийгөө Йосеф гэдгийг хэлэхэд тэд ямар их цочирдсан бол ах дүүс ч Йосефтэй хамт уйлсан байх. Олон жилийн турш тэдний хүлсэн харанхуйн хүлээс өрх насан турш сүүдэр мэд дагжээ. Ямар нэг муу зүйл тохиолдох бүрд Йосефийн царай хамгийн түрүүнд санаанд нь ордог байсан байх. Сэтгэл готрал, гуниг цөхрөл. Өөрийгөө бусдтай харьцуулж голох мэдрэмж тэднийг зовоож байв. Гин буруу, Бурхны уур хилэнгээс айх айдас, түгшүүрэн тэдний дотоод сэтгэлийг хүлж байлаа. Харин тэр мөчөд гинж тайлагдаж эхэллээ. Энэ хизээ болсон бэ? 20 жилийн дараа Юда гэдэг ганц хүн урдынхтай адилхан нөхцөлд яг эсрэгээр нь хариулахад болсон. Тэгмэгц эдгэрэл ерөөл бүх гэр бүлд гинжин хэлхээ мэд үргэлжлэв. Йосеф баяр хөөрөө эргүүлэн олж эдгэрэн. Бурхны хайрыг мэдэрлээ ах дүүсийг нь хүссэн харанхуйн гинж тасарсан. Юда өөрөө хамгийн их гайхсан байх. Би өөрийгөө муу харгас хүн, Йосефоос хизээж уучлал авч чадахгүй хүн гэж боддог байсан. Гэтэл Йосеф амьд байна. Би яаж Биньямины оронд өөрийгөө өгч зарц болъё гэж хэлж чадваа хэмээн гайхсан байх. Бурхан биднийг өөрсдөө ч итгэхэд бэрхээр урдынхаасаа өөрөөр хариулдаг хүн болгодог. Бид ч дотоод хүн маань хизээж өөрчлөгдөхгүй мэд цөхрөх үе бий. Өнгөрсөнд хийсэн зүйл хар сүдэр мэд дагаж муу явдал тохиолдох болгонд дахин санаанд орно. Айдас төгшүүр дунд сөрөг зүйлийг дахин төсөөлж. Хяналтаас гарсан сэтгэлээ хамгийн ойрын хүндээ асгаад тэр хүнийг зовоодог. Харин одоогийн сэтгэл хөдлөл маань өнөө өглөө өчигдөр болсон явдал бүр 20 жилийн өмнөх шархнаас ихтэй байх нь олон Бурхан үнийг хизээ тайлдаг вэ. Нэг хүн урдынхаасаа өөрөөр хариулахад тайлдаг 12 хүүгийн нэг болох Юдад тэгсэн бөгөөд энэ явдал тохиолдлын хэрэг байгаагүй. Хүний хувьд Йосеф төлөвлөсөн ч Бурхан тэдний мөрөн дээр дарсан гинжийг таслахын тулд энэ байдлыг ашигласан юм. Та бүхэн ч өөрийгөө муу залтай хүн мэд санагдуулдаг ичгүүртэй нүглээ бодох үе байх. Паул өөрийгөө элч нараас хамгийн бага нь бүх ариун хүний хамгийн багаас ч дор нэгэн нүгэлтнүүдийн тэргүүн гэж хүлээн зөвшөөрсөн. Элч нараас хамгийн бага нь гэсэн үг Коринтод бичсэн 1-р захидлын 15 дугаар бүлгийн 9-р ишлэлд гардаг. Бүх ариун хүний хамгийн багаас ч дор нэгэн гэсэн үг Эфесийн 3 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлд гардаг. Нүгэлтнүүдийн тэргүүн гэсэн үг Тимотед бичсэн 1-р захидлын 1-р бүлгийн 15 дугаар ишлэлд гардаг. Ийхүү өөрийн өчүүхэн байдлыг хүлээн зөвшөөрсөн ч Паул шинэ амьдралаар амьдарсан аяндаа болсон зүйл биш. Бурхан түүнд шинэ нөхцөл өгч өөрөөр хариулах хүч өгсөн юм. Өнөөдөр Пентекостийн ням гараг Иесус амьснаас хойших 50 дахь өдөр буюу Пентекостийн өдөр ариун сүнс хүмүүстээр бууж чуулган эхэлж олон хүн гимшсэн Иесуст итгэснээр авдаг хамгийн агуу өрөөлүүдийн нэг нь өөрсдийгөө өөрчилж өөрөөр хариулж чаддаггүй биднийг Бурхан өөрчилдөг явдал юм. Чиний дотор гоо сайхан, миний нуусан эрдэнэс бий.
Өөрийгөө зэмлэн шаналж буй тэр бүхнээс чинь ч илүү гэрэлтсэн гоо сайхан чиний дотор бий. Би чамайг анх бүтээхдээ тэр гоо сайхныг өгсөн гэж Бурхан энэ үгээр дамжуулан хэлдэг. Бурхан бидэнд дотор маань байгаа гоо сайхныг харуулна, биднийг өөрчилдөг. Петр Иесусыг 3 удаа үгүйсгэж, бүр хараасан бөгөөд үхэхээс айсандаа би тэр хүнийг танихгүй гэж хэлсэн. Иесус өглөө эрт нуурын ирэг дээр ирээд чи намайг хайрладаг уу гэж 3 удаа асуусан. Петрийн сэтгэлд үлдсэн гин буруу Иесус мэдэж байсан. Иесус Петрт эзэн минь би танд хайртай гэж 3 удаа хүлээн зөвшөөрөх боломж өгсөн. Ингэснээр Петрийн дотор хайр байгааг өөрт нь харуулж, мөн эзэн ч Петрт хайртайгаа мэдүүлсэн. Хожим Петр дахин сүрдүүлэг шоронтой тулгарсан ч энэ удаа Иесусыг харааж үгүйсгээгүй. Тэр зоригтойгоор шоронд орж сорилтыг давсан. Бурхан Петрийг ийм хүн болгосон нь Бурханы хүч, Бурханы өрөөл юм Моси боол болсон элэг нэгтнийг Египет хүн зодуулж байхыг хараад тэр Египет хүнийг алсан. Маргааш нь 2 еврей хүн хоорондоо зодтолдоход Моси салахыг оролдов. Гэтэл нэг нь хэн чамайг бидний дээр захирагч шүүгч болгосон юм бэ гэж сөргөжээ. Тэгээд Египет хүнийг алсан шигээ намайг бас алах гэж байна уу хэмээн асуув. Моси сайн үйл хийсэн атлаа хүмүүс сайныг нь муугар хариулсан мэт санагдаж эцэст нь зүгтсэн. Харин 40 жилийн дараа Бурхан Мосиг Египтэд, урд нь өөрийг нь голсон Израилийн ард түмэн рүү дахин илгээв. Эхний удаа тэр нэг ч хүнийг аварч чадаагүй, туслах гээд өөрөө голуулсан. Харин энэ удаа Бурханы үгийг дагаж таяга барин очлоо. Тэгэхэд насанд хүрсэн 600 мянган орчим эрэгтэй болон тэдний гэр бүл Мосгоор дамжин боолчлолоос чөлөөлөгдөв. Газар нөхцөл төстэй байсан ч Бурхан шинэ боломжийг бий болгосон. Бидний амьдралд ч ийм үе бий. Заримдаа бид юу ч бүтээж чадалгүй. Зөвхөн гологддог хайр өгсөн ч тэр хайр хор болж буцаж ирсэн мэт санагдана. Гэвч өөр улс, өөр орчин, өөр үндэстэн, хил насны хүмүүсийн дунд үүнтэй адил нөхцөл дахин ирдэг. Тэр үед Моси хайр сэтгэлээ зориулахад хүмүүс сэргийж эхэлсэн. Энэ байдлыг хэн бий болгосон бэ? Бурхан бидэнд хайртай учраас шинэ боломж өгдөг. Бурхан ингэж хэлдэг: би чамаар дамжуулан юу ч хийж чадна. Чиний доторх бүх гоо сайхныг гаргаж чаддаг төгс хүчит эзэн бол би. Амин. Эхлэл номын 44-р бүлэг бидэнд энэ мэдээг хүргэдэг. Чи нүгэл үлдсэн ч Бурхан чамд хайртай хിവэрэ гэдэг нь цаашид нүгэл үлдээд байж болно гэсэн үг биш. Чи нүгэл үлдсээр байсан ч Бурхан чамайг хизээж орхиогүй. Гэхдээ улам хүн зүйл тохиолдохгүй тул дахин нүгэл бүү үлд гэсэн утгатай. Иесус пиццада цөөрөмд идгээсэн хүнтэйгээ дахин уулзсан. Тэгээд харагтун чи ирүүл болжээ. Үүнээс илүү муу юм чамд тохиолдохгүй тул дахин нүгэл бүү үлд гэж хэлсэн. Бүх өвчин нүглээс болдоггүй ч Иесус энэ хүнд тийхүү анхааруулсан юм. Эзэн биднийг урдын адил биш, харин урдынхаасаа өөрөөр хариулан амьдруулахын тулд уучлж, өөрийгөө буруутгах хүлээсийг тасалдаг. Тэгэхэд төсөөлж байгаагүйгээр гэр бүл ах дүүсийн харилцаа сэргэн, эргэн тойрны хүмүүс жамаарч сэргэлт гинжин хэлхээ мэд үргэлжлэн Бурхан танд өөрчлөгдсөн амьдралаар амьдрах хүсэл өгсөн үү? Тэр нь Бурханы өгч буй шинэ боломж байж болно. Тэр боломжийг яаж таних вэ? Энэ хэсэгт 3 шинж бий. Нэгдүгээрт Бурхан хайр, өрөвч сэтгэлийг бидний дотор цутгадаг. 20 жилийн өмнө Юда эцэг дүүгийнхээ шарах, зовлон огт тоогоогүй. Хуваа хичээсэн. Харин одоогийн Юдад хайр бий болж түүний чин сэтгэлийн үг Йосефийн сэтгэлийг хөдөлгөн чангаар уйлуулсан юм. Ах минь үнэхээр өөрчлөгдөжээ гэж Йосеф бодсон байх. Тэр хайр Юдаг эцгээ ятгаж Биньяминыг авчрахад хүргэв. Бүх зүйл сайнарч муугарч эргэж болох байлаа. Гэвч хайр эрсдлийг үүрдэг. Бурхан хайр, өрөвч сэтгэл өгөхөд хүн бэрхшээл тулгарч өөрөө ч хохирч болцсохгүй мэдсэн ч урагш явдаг. Ямар ч эрсдэлгүй, ямар ч зориг шаарддаггүй бол тэр үнэхээр Бурханаас ирсэн хайр мөн эсхийг дахин шалгах хэрэгтэй. Хямрал үнэхээр ирэхэд Юда өөрийгөө өгч би оронд нь зарц болъё гэж хэлсэн. Ямар нэг хүн зүйл, нөхцөл байдлыг хайрлах сэтгэл урдаас илүү хүчтэй төрүүл Бурхан таныг дуудаж байж мэднэ. Чи миний өмнөөс тэр ажлыг хийж өгөхгүй юу гэж Бурхан асууж байж мэднэ. Иесус загалмаа дээр цангаж байгаагаа хэлсэн. Өнөөдөр цангаж буй хүн хэн бэ? Цангаж буй үндэстэн хамт олон хаан байна вэ? Чи тэдэн дээр очиод өгөхгүй юу? Бурхан ийм хайрыг Юдад цутгасан. Хоёрдугаарт эргэн тойрны хүмүүсийн хэрэгцээ харагддаг. Юда юу ч хийхгүй суул ах дүүс болон тэдний хүүхдүүд өсөж өгөх аюултай байлаа. Үр тариа дууссан тул Юда урагш гарч эцгээ ятгахгүй бол юу ч өөрчлөгдөхгүй мэт санагдав. Юда 4 дахь хүү боловч ах дүүс нь түүнийг ууган хүү мэт дагдаг нөлөөтэй хүн байжээ. 20 жилийн өмнө тэр нөлөөгөөрөө Йосефийг худалдуулсан бол одоо мөнөх авьяасаа сайн нөлөө болгон ашиглав. Эргэн тойрны хүмүүс таны бэлэг авьяас бидэнд хэрэгтэй байна гэж хэлж байвал тэр нь 2 дахь тэмдэг байж болно. Гэхдээ биднээс тусламж хүсдэг хүмүүс 2 янз, өөрийн шунал, хувийн хүслийг биелүүлэхийн тулд эзний болон хайрын нэрийг барьж биднийг ашиглан хянах хүн бий. Тийм үед тэр хүний төлөөж гисэн үгүй гэж хэлж хатуу татгалзах хэрэгтэй. Харин Бурханы илгээсэн хүн бидний доторх бэлэг авьяасыг олж харан баталж өгдөг. Тэр хүн эхлээд Бурханы алдрыг бодож мөн хүнийг хайрладаг. Тийм хүн танд та энэ ажлыг хийвэл сайн байна. Танд энэ авьяас бий гэж зоригжуулан баталж өгнө. Бурханы алдар болон хүнийг хайрлах хайр гэсэн энэ 2 зүйл ялган таних шалгуур юм. Хин нэгэн өөрийн хүсэлд нийцүүлэн биднийг хөдөлгөхийг оролдоход түүний хүслээр явахгүй байх нь бас хайр бүхнийг нь дагаж өгвөл харин ч тэр хүнийг алдаж мэднэ.
тэр хүн өөрийнхөө доторх шуналд хувийн хүслийг олж харахгүй байж болох тул үүнийг нь ухаалгаар харуулах хэрэгтэй. Хамгийн чухал нь залбирал бөгөөд Иесус загалмаа дээр ингэж залбирсан. Аава, тэднийг уучлаач, учир нь тэд юу хийж байгаагаа мэдэхгүй байна. Би эхлээд Бурхан минь тэр хүний доторх эрдэнсийг өөрт нь харуулж дахин босоод алхахад нь туслаач гэж залбирдаг. Дотор нь нуугдсан шунал хувийн хүслийг харуулж гимшин урдынхаасаа өөрөөр хариулахад нь туслаач. Тэгж байж тэр хүн амьдрна. 3 дугаарт хүмүүс сэргэж шинэ хүч авдаг нь Бурхан шинэ боломж өгч буй үе юм. Биньямин, Йосеф болон тэдний эцэг сэргэж ах дүүсийн хүнд ачаа хөнгөрсөн. Тэдний доторх Бурханы дүр төрх, Бурханы анх бүтээсэн гоо сайхан сэргэж эхэлсэн. Тэр үед бид үйлдэх ёстой бөгөөд эрсдэл золиос байсан ч тэр ажлыг хийх хэрэгтэй. Энэ бол Бурханы тэмдэг юм. Эцэст нь миний хайртай сайн мэдээ тунхаглагч Бреннан Минингийн түүхийг хуваалцъя. Тэр Францискан урсгалын санваартнаар томилогдож хийдийн амьдралаар амьдарсан, хожим санваараа орхин гэрлэж сайн мэдээ тунхаглагч зохиолч болсон. Тэр хатуу мацаг өөрийгөө зовоох үйлээр Бурханы өмнө зөвхт болохыг хичээдэг орчинд удаан хугацаанд шаналж явсан тухайгаа бичсэн. Нэг нөхөр лам нь өөрийн биеийг ташуурдахын оронд бусдаас нууцаар ханыг ташуурддаг байсан гэдэг. Мининг олон жил лам санваартны амьдралаар амьдрахдаа Есүсийн хайрыг нэг ч удаа мэдрээгүй гэж хүлээн зөвшөөрсөн. Хожим эзний хайрыг шинээр мэдэрч эрх чөлөө нэгүсэл хайрын сайн мэдээг тунхагладаг болсон. Бреннан Мининг Францискан нэгэн лам өөрт нь араас нь тавьсан асуултуудыг номдоо тэмдэглэжээ. Есүс таныг хараад баярладаг гэдгийг та эргцүүлж үздэг үү? Түүний өгсөн итгэлийг хүлээн авч эцсээ хүртэл бууж өгдөггүй таныг Есүс хараад баярладгийг та бодож үзсэн үү? Та дахин шинээр эхлэхийн тулд түүнд итгэдэгт тань Есүс баярладгийг бодож үзсэн үү? Та хоёрыг холдуулах олон зүйлээс татгалзахыг хичээдэгт тань Есүс талархдаг гэдгийг бодож үзсэн үү? Асуулт цааш үргэлжлэнэ. Хэн нэгний инээмсэглэл, халуун дулаан гарыг үнэхээр хүсэж буй Бурханы хүүхдийн дэргэд та түр зогсдог. Түүнд инээмсэглэж, тайлгаруулдагт тань Есүс талархдаг гэдгийг бодож үзсэн үү? Бусдад Есүсийн тухай илүү гүн, үннээр ярихын тулд түүний тухай улам суралцдагт тань Есүс талархдаг гэдгийг бодож үзсэн үү? Эдгээр үг хүн бүрд адилхан хүрэхгүй байж болно. Гэхдээ энэ 7 хоногт хэн нэгэнд шүүмжлүүлж, өөрийгөө зэмлэн сэтгэлээр дарагдсан бол яаж сонсогдох бол, өөрийгөө ямар ч хэрэггүй хүн мэдэрсэн бол энэ үг танд яаж хүрэх бол, бусдын буруутгалд, үл тоомсорлолд шархалсан үедээ энэ үгийг уншсан бол Бурхан яг одоо надад хэлж байна гэж бодох байсан. Миний сэтгэл хэцүү байгааг Бурхан яаж мэдв гэж гайхах байсан. Бурхан бидний доторх гоо сайхныг бидэнд харуулдаг. Бурхан байгалыг зөвхөн таашаал авахын тулд өгөөгүй. Би Монголын дархан хотод их нартайгээ өөрөөр кофе уунга. Ямар сайхан юм бэ гэж хэлдэг байлаа. Байгалийн гоо сайхныг хараад аз жаргал, баяр хөөр, диваажин мэд амар тайвныг мэдэрдэг тэр сэтгэлийг хэн өгсөн бэ? Яагаад хит их өдөөлт өгдөг интернет тоглоомд удаан байсны дараа сэтгэл ханахгүй? Дотор эвгүй байдаг вэ? Харин намрын авч цасанд хожигдсан Монголын тал нутгийг харахаар яагаад ийм их баярлдаг вэ? Бурхан бидэнд өгсөн сайхан сэтгэлийг маань өөрсдөд маань харуулахын тулд байгалыг бүтээсэн. Энэ 7 хоногт би зам дээр танихгүй бяцхан хүүхэдтэй таарав. Хүүхэд үнэхээр хөөрхөн байсан тул өөрийн мэдлгүй дахин нүдээ ирмэж дохио өглөө. Ээж нь харуул намайг хачин хүн гэж бодох би хэмээн санаа зовлоо. Гэтэл тэр бяцхан хүү над руу харан адилхан нүдээ ирмэж эхлэв. Ээж нь анзаараагүй. Тэр хүү бид хоёрын солилцсон хайрын дохио байлаа. Тэр үед би яагаад энэ хүүхдийн төрхийг хараад ингэж баярлдаг юм бол гэж бодсон. Миний дотор эрдэнэс Бурханы суулгасан гоо сайхан Авиас байна. Бурхан надаас чиний доторх энэ гоо сайхныг миний төлөө үргэлжлүүлэн ашиглахгүй юу гэж асууж байгааг ойлгосон. Энэ бол эзний өгдөг шинэ боломж юм. Тиймээс хүмүүсийн сэтгэл дэх гоо сайхныг сэрээдэг амьдралаар амьдраарай. Тантай уулзсан хүн, би ч бас сайхан хүн юм байна. Би үн цэнтэй хүн юм байна гэж мэдэрдэг байг. Би өөрийгөө сайшааж болох юм байна. Би ч бас амарч амьдралаа эдэлж болох юм байна гэж мэдэрдэг байг. Харин хэн нэгэнтэй уулзах бүрдээ өөрийгөө дутуу мунхаг авраг бидний өмнө зогссон өчүүхэн нэгэн мэд мэдэрдэг бол сэтгэлтэй нь өвдөж болно. Нэгэн сэтгцийн эмч Ганамд уулзсан өвчтнүүдийнхээ нийтлэг шинжийг номдоо бичжээ. Тэр номд дурдсанаар бараг бүх өвчтөн хүнд итгэж чаддаггүй байжээ. Мөн бүх зүйл хүмүүсийг мөнгөний хэмжүүрээр үнэлдэг хандлагатай байсан гэжээ. Хэн нэгэн ийдэг хандсан ч, ийдэг бус хандсан ч эхлээд мөнгийг боддог гэсэн үг. Таны боддог зүйл таныг бүтээдэг. Бидний бодол хаанаас ирдэг вэ? Бурхантай холбогдох үедээ бид Бурханы нүдээр өөрсдийгөө харж эхэлдэг. Амин. Бурхан шинэ боломж өгөхөд та бүхэн хэрхэн хариулах вэ? Хамтдаа залбирая. Бурхан Юда шиг нүгэлтнийг Есүсийн загалмайн нэгүслэр уучлсан. Бидний дотор харгас ичгүүртэй хэсэг бий. Эзний өмнө толгой өргөж чадамгүй олон нүгэл бий. Гэвч эзэн биднийг зөвхөн уучлаад зогсохгүй. Бидний дотор гоо сайхныг суулгаснаа хэлээд тэр эрдэнсийг харуулдаг. Бурхан талархан өөрсдийгөө өргөцгөөе. Бурхан минь, та надад шинэ боломж өгөх бүрд урдынхаасаа өөрөөр хариулахад минь туслаач. Хамтдаа залбирая.